Монгол цэргийн хүнс Монгол цэргүүд ер нь юу идэж уудаг гэсэн талаар хоорондоо бас хөрөлдөө ярилцъя гэж бодож байна. Бид бол тааш нэвтрүүлэгтээр ер нь бол хоол идэх юм шүү дээ тий. Идэх юм болохоор чамайг авчирч байгаа шүү дээ. Сайн иддгийг л авчирч байгаа. Та өнөөдөр надад ямар хоол хийж өгч байна? За эхлээд үл эртний тэр монголчуудын маш хурдтай хийдэг хур хийлгээ шил хийж өгнө. Та тэр тогоо могоог авчирсан. Тогоо гэх. Тогоо хийхгүй. Одоо энэ модаагийн тагш маань нээж хад болно. Энэ ийм утгатай хоол. Юу тэр нэг халаасан чулуу юм байна шүү дээ. Тэндээс авчихна. Тэрээс авчихна тэгэл бол. Тэрээс халаасан чулуугаар шууд уу. Тэгээд хуцаа байлаа халаасан чулуугаа дотор нэлээ буцаллаа. Болоо. Наа чи ерөөсө хоол болсон. Тий бэлэн. За би шулыг нэ өдрөө тэгвэл. Борц юу н Монгол буюу одоо Монголын одоо энэ нутгийн 38 дугаар өргөдөг чинь энэ өргөх хийгдээд байна шүү. Манай урд зүг тий одоо уршаа болоод тэгэхээр халуун орон болоод ирэхээр борц хизээч хийх хүнс байхгүй байна. Нуут чинь. Дээр нь манайх шиг өвлөөлөр болохгүй. А одоо хоошоо Сибирээс хоошоо ч юм уу тэгэхээр борцоос болохгүй. Яг тэр нэг салхин багтаа юм шууд хүүдэн талаа болоод. Бидний болгоо хуурай сэрвийн орчинд болоод яг тэрнтэй адилхан дэлхийн нөгөө өргөдөлтөө юу. Америкт индианчууд бас юм борц хийдэг тийм байдаг хгүй. Эртнээс бас борц хийдэг байсан гэж. Дэлхийн нөгөө талд бол индианчууд борц хийж монголчууд энэ борц хийж байгаа гэж ойлгож байна. Чулуу хаасан юм. Жижиг гараа. За хийх үү? Ээ. За. Хаа. Ингээд шууд буцчихсон чи. Тийм шүү дээ. Одоо хамгийн байж болох арга байна шүү дээ. Хурдын тий. Яруу санд руу чулуул байж их юм бол асуудал халсан чулуу байх асуудал юм. Үнэрч шүү дээ. Энд ямар таг юм. Ер нь нилийн хэдэн чулуу хийгээд шүлэн ширгээч баг тэгээд жоохон гурил хайлцсан. Болно шүү дээ. Тэгж хийж болно. Идэх байхаа. Одоо буцаа. За босоо бос. Өнөр нь үстэй. Аяг маяг бол яг нэг хүн гараагүй. Юу. Модлууд юм халуун биш. Яг ингээд хийх. Чөлөө төмөр аяг юм гэдэг. Өнөр гоё юуна. За би ч бүр өөр хоол хийж. Орчин үеийн монгол цэрэг ямар хоол хийж байгаа үзэх вэ? Арим руу очих юм уу? Одоо чамд харуул үзье. Монголын зэвсгүүчин бол нэг үүц гэж нэрлэдэг байна. Би бол хуурай хүнс гэх гэдэг. Өөрөөр хэлбэл нөгөө гал энэ төлөөд ч тийм тусны ингээ хоо ингээ яахгүй бэлэн хоо хүнс. Бэлэн одоо л ерөөсө галтгаа байхгүй болчихсон гэсэн үг. Гэхдээ байлгүй цэргийн галтгаа зүгээр өдөр одоо тэр цэрэг тухайн өөр орчинд юм уу? Одоо өөр бүс тэр явах юм шүү дээ. Бэлэн хүнсийг нэмж байгаа байхгүй өөрөө. Энэ зориуд чамд яг үзүүлэх гээд энэ бол Монгол цэргийн хүнс. Энэ бол Оросын цэргийн хүнс. Өөрөө хүнс. За. Энэ бол Америк цэргийн хүнс. Америкийн жоохон урттай. Уу яг тийм ч нөө би одоо биенээсээ давуу талууд байгаа шүү дээ. За хоёулаа нэг амсаж үзье. Шууд одоо ингэ шууд задлаа идчих юм тий. Шууд задлаад идэхгүй л дээ. Чи задлаад үзэхгүй. Задлаад арай л идэг. Би бол шууд ингэ дотроос нь хоо. Юу вэ? Зөндөө юм шүү дээ. За өөрөөр энэ хичээн бай. Нэг өдрийн хүнс буюу өглөөний өдрийн оройны хоол байна гэсэн. Үн жилийн нугс шүү дээ. Тийм. Тасархаа. Явж байгаа. За хоёулаа эхлээд аль алинтай харьцуулж үзэдэх үү? Оросынхоо задлаад үзчихье. За. Оросоос 100 г гараад ирлээ. Мэдгүй үзье л да байж магадгүй. За. За. Бас манайхтай төстэй юм шүү. Бас манад энэ бичээн жигнэг байсан да энд бас байна шүү дээ. Оросохт байна. За энэ юу? За энэ юу вэ? Нөгөө
Сироп баггүй одоо нөгөө найруулж жүүс юм гэсэн. Манайд бол шүүтэй цай Ойд байна. бас нэг жижиг юм үлдчих байж байгаа юм. Шоколад байна. Аквабар гэдэг энэ юу байхгүй юм. Ус хэвшүүлэгч гэсэн. Жоо мохор ус одоо голын уснаас авах чинь жоо ус жоо шарав дээр өнгөтэй юм байдаг. Тэр чинь нэг босгож уухгүй бол байхгүй. Гэхдээ энийг хийж бас болдог байхгүй. Энэ усаас Шууд түгийг нь хийгээд цэвэршүүлээд тий. Энэ тийм юм байна. Энэ дотор байж энэ. гацбол хэрэгтэй юм байна. Цэргэлтгүү. За Америкийн тэгвэл ингээд битэрийн ширээ манжиж багдаад байна. Бас дажин харахгүй бохиордлооч бастай. Тийм шүү дээ. Энд нь юу гэж байна? За энэ дотор нь бохи байна. Кофе байна. Исэн чихэр байна. Манайд кофе байна. Манайд ч уух юм бол аягүй хэд юм. Энэ нөгөө оранж юмстэй юу гэнэ? Юу нутаг энэ инста сироп ч юм байна. Шууд найруулаа. Тий. Юу ч юм байна. Ус хэвшүүлэгч ч юм байна. Одоо энэ ялгаатай усаа хийгээд энэ дот усыг чинь нөгөө цэвэршүүлж явах юм чинь байхгүй. Энэ бол дээрээс нь усаа доошоо цэвэрч гарна гэсэн үг. Тунаад одоо цэвэршдэг байх нь байна шүү дээ. За энэ бол хоол нь байна да. Жамсч үзэх үү задал. Шууд ингэ задлаа. Дотроос энэ халбахтай. За. Энд одоо ингэ 3 хоол мэн үү? Энэ хойлоо задал үзчихлээ. Энэ Америк хүнстэй. Одоо нэг зад амсаад үзэн чи шууд хийж болно. Энэ нөгөө энэ хоёр нь бол жигмэг юу байна? Пай юу нэг. Ялуу. За өөрт нь халбахтай. Энэ халбахчаар нь яттай халбах гэж шаардлагатай. Тийм шүү дээ. Замсаад үз. За. Энэ халааж малахгүй шууд уу? Үгүй шууд үз. Наач юу штэ. Гом байгаа штэ. Гом байна. Спагетти агийн. Тэгдүүлээ. Загсны тийм шүлмөлтэй юм уу та? Шүл гэж соустай байна. Тийм соустай. Тэгвэл ерөөсөө нэг зэрэг бол ингээд энийг идэхэд бол тэг чиний удааг л хаалгах. Бод гэж явж байгаа юм шүү дээ. Тэгээд хажууд нь юу вэ? Жигнэг бялуу. Илт үүрчээ. Энэ зам юу даахгүй үүрчээ. Энийг уухгүй. Тий. Энэ дотроос нь гарч энэ бас наад чи илж болтгүй шүү. Одоо энэ чигшлиг яханд бол хэлж шүү дээ. Илж болохгүй гэж байдаг үстэй. Задлаад хамруугаа хийчихсэн. Энэ гоё юм байна. Хойлоо сурлаач энэ төртөө үлдээ шүү дээ. Нэг ч бас. Ганцхан яахан бэ? Түүхнээс гоё юм. За. Энэ бас адилхан юм байна. Энэ бол ингээд энэ дасах байна. Гоё амттай мөртлөө. За би яг нөгөө Монгол хүн болж юм нэг одоо олон хоног бол энийг идэв. Арахааргүй. Мэдээж олон нэг авахгүй чи бас тоо болгоно төрөл олон төрөлтэйгээр хийж байгаа л даа. Зөвхөн ийм бүлгээ аваад шүү. Нэг тэмэл. Загсны шилдэг. Яг юм чинь соустай. Энэ нөгөө Монголын нөгөө амтны юуч нь өөртөө. Тий. Ерөнхийдөө Америкч нэг шүлтээ бол багтаа дандаа нэг иймэрхүү бүргэж үүдэг. Тэднэрт бол ихэд асуудалгүй. Тийм юм байна. Тэгээ бүр огт идж болохгүй зүйл бол биш лээ. Үчид идэх юм өөр идэх юм байхгүй идэж таарна тийм шүү. За энэ юу? Наас нь сироп нь. Сироп нь. Энийг задлах хаа. Арим гэж. Идэ. Жохоо түүхэд л гараад ирв. Одоо нэг удаа хадгалдаг талах гэж юм шал өөр юм тийм. Одоо энэ манайхаар юу шиг л байна. Гөөхөн шиг тийм зөөлөн юм айгүй сэвсгэр юм. За. Талх нь гоё болохоор. Гоё айгүй зөөлөн юм. Тэр жон давслаг дуу. Тийм ээ. Ингээ хугацаа нь хэд хоног үү? Тэгээд урт хугацаатай бол байгаа л яг энэ чинь сэрэгт чинь нөгөө хийж байгаа бүтээгдэхүүн чинь эдийн засгийн хувьд хэмнэлттэй басна шүү дээ. Тэгэхгүй дээр нэг маргааш нь моддаг юм авчвал дахиад устгах гэдэг л тоо шүү тийм үстэй болохгүй шүү дээ. Шермэн гэдэг нэг танк байдаг шүү дээ. Дотор 5 бүрэлдэхүүнтэй. Тэр танк гэхэд эрэхтэй Америкээс ачигтаад ирнэ шүү дээ. Тэр одоо 70 гаруй яваад хөргөдөө тэр ирэнгүүт тэр дотор нь 5 хүний бас 7 хоногийн хүнс буюу одоо яг энэ шиг чинь лаалсан бүтээгдэхүүн талах малах бүх юм байж байдаг. Та дээрэс нь буунууд нь бас байж байдаг.
Нэг бүр хэрэгс. Дээрээс нь бас сахин хөөртэй балгаа хувцснаар бүх Америк зэрэг ийж өрөө хувцдаг гэдэг. Оросууд тэрэнд амар дуртай. Ер нь бол дотор нь байлд суугаад бүх юм үр гүйцэтгэд бэлэн. Үр гүйцэтгэд бэлэн. Тийм. Тэгээд тэр үеийн задлсан бүтээгдэхүүн одоо задлаад ийдсэн ч одоо ер нь хадгалтын гормын зөрчөөг бол эзэн ч болохоор байгаа байхгүй. Удаа хадгалж болно. Тэр гисэдийг бол шууд ингээ хөрөөр нийж болоод шүү дээ. За мөн тэр чинь мөн. Тэгсэрдэг хэр шиг хил төлж байна. Гээ наачаар усан дээр хоёулаа утгаж уух хэрэгтэй байхгүй чинь. Тийм ээ. Амтрын өөрөөр бас эн чинь дотор нь эрдэс байцаа тухайн үеийн чимээс нөгөө сэргээх те бүх зүйл хагуул энерги дринк юм шүү. За яг чи зөв хэлж тээ. Тэр нь энержи дринк бол тэр хүмүүс сэргүүдийг бас ингэ сэргээх зүйлийг тэгэхээр нэгдүгээр дайн хүний үед бас бодж орж байсан шүү. Энержи дринк юу вэ? Спирттэй ойлгомжтой. За энэ юм байна. За энэ уус юм байна. За энийг хоёлаа юу яа нэг энэ Америк хүнс зүгээр авч явахад их амархан санагдлаа. Яг нь савлгаанд хүнд болоод байхгүй. Зайцлээд байхгүй. Бид нар юу ч гоо. Зурглаач дөгөө дараг хаад өгдөг. За тийм хэлээ. За давс. За Америк сэргээ бол хэр таалагдав? Гоо даажгүй. Техник нь айгуу гоё амттай. Яг гэхдээ би бусдын одоо иж үзэг болохоор бусдын иж хийж ингэж хэлэх гэдэг. Монголчууд ч нэг загсан бүтээгдэхүүн нэг тийм байдаг шүү дээ. Тийм жоохон далайн амт үнэтэй болохоор жоохон тийм хөө байна. Над бол нэг тэгээд гоё таалагдсан. Яг үнд бол таалагдав. Пастаны бол таалагдав бай. За хэд бол оршихоо харъя. За энэ нөгөө түрүүний жимсний киселч шиг юм чинь. Энэ яагаад байгаад энэ ойлгож байна. Энержи. Зөв. Энэ илгийн нөх шүү. Юу гэж энэ стод талах юм байна. Хатаас нь одоо бид нар бичэн гэж яриад нэг яа. Энэ чинь хоёр төрлөөр энэ Орос зэргийн хүмүүс Америкээс их юм тий. За 3 албатай. 3 албатай нэг гэхээр 3 удаагийн хоол. Энэ юу нэ хям байна. Юутай. Хям байна. За энэ бол саяны дахиад өөр өнгөт юм шүү дээ. Энэ нэрс байна. Одоо эн чинь юу нэ? Жимсийн зураг байгаа шүү дээ. Энэ юу? Үхрийн түүний жимс. Энэ альмины нох шүү дээ. Шууд тий. Задлаас орчих. Энэ үхрийн махта ногоо пасвал чи үлээ. Мартчихжээ. Таач намайг бол ингээ уншаад тийм юм байна, ийм юм. Энэ дунд нэг одоо дайснытлыг хордуулах тий. Нэг хортоол явж би мэдхгүй задлаа. Энэ өөрөө хүмүүсийг идэж байгаа шүү дээ. Энэ юу шүү дээ. Оросод ингээд ягаад ингээд энэ цэргийн хүмүүс тийм тактик байж болно шүү дээ. Жишээлбэл нэг Орос цэрэг нэг Германд онцлогдлоо гэх нөгөө Герман үлдсэн явчаад за энэ Орос цэргийн хүмүүсийг юу гэсэн чинь нэг хэлийг мэдхгүй юм дунд нэг юм хот юм юу ч хатаа юм байна. Тийм. Юу мэдэн тэрийг ер нь ийм тактик гэж болно шүү дээ. Чи яах заавал Орос Герман хоёр байх хэрэгтэй юм уу? За. За энэ бас үхрийн багтай нэг дан 3 удаж уу сахар. Энэ жимстэй суугаад юм. За энэ бас шоколад байна. Биднээс нэг сэргээ шигээд тэгвэл бас шоколад ордог. За бох 10 шиг байна. Ууцсархаа. Салбетик 3 шиг байна. Аваас хоолны хуура. За түрүү Монголын түр хайлтарч энэ нөгөө тулах чинь байгаа шүү дээ. Нөгөө хоол энэ хоолыг одоо хоёулаа халаах нь бас үзүүл үзээ. Энэ дээр толгой босгож тавьчаад халаад өгөхгүй бол. За би нэг л цацаад усрах гээд үзье. За энэ нөгөө бас альны нох шүү юм. Орос цэргийн хүнсэнд зөндөө бич юм. Энэ ногоотой рагу гэдэг ногооны юу удаатай хоол. За энэ юу вэ? За энэ чүдэнс энэ чүдэнс энэ толгойн юм жоо бүдүүр том байгаа юм шүү дээ. Тийм ээ. Энэ чинь нөгөө усанд шатдаг байхгүй. Унтрахгүй гэсэн. Удаан шатдаг. Усанд траасан. Одоо чигтэй чи бороотой сандар гал асах гээд байдаг. Чүдэнс чинь гараад унтрчихна шүү дээ. Усанд төр гал асна гэхлээрсэн. За үз болно. Надад нэг ойлгохгүй байгаа юм л. За энэ гурвалжин будат төхөр юм баг. Тэгээ энэ харин 3 хоол байгаа шүү дээ. Тийм байна. Тэр 3 хоол шиг байхгүй та. Тэр нь гахам. Юу нэ утсан гахам. Энэ бяцлаг байна гэсэн. Зурсан зураалцаж байна. За одоо яг үү. Усан трасаад штэ. Чи буцаа гараад асч байгаа шүү дээ. Тийм ээ.
Усан дээр унтахгүй асаад шнэ. Одоо энэ уртын шатаад босчлаа шүү дээ. Тийм ээ тий. Ямар сони. Яг энэ чинь мэдээж энэ хүнсийг бэлдэх энэ чинь ерөөсөө Оросч тийм бүтэн юм шинэ ухааны юу салбар ажиллаж байгаа шүү дээ. Тийм ч байсан байлг байх уу. Тийм ээ. За энэ нэгс нэг юм байна. За юу нэ? Мультивитамин байна. Шууд. Тий. Энэ харцаа байна. Бас харцаа байна. За кофе чинь энэ дэс. Орс кофе. За тавс. Энэ гоо түрүүн ус шившүүлэгч чинь юм. Энд чинь нийлээд баг шүү дээ. Хар перц байна. Үн ч зөндөө. За нэг удахтай. Олоо шидэн хүнээс. За энэ тулганы за одоо чи юуг нь хар? Нөгөө зааврыг харсан уу? Зааврыг хараагүй. Би ч нөгөө Оросыг мэдэхгүй болохоор уншаач ойлгохгүй. Дүрсээрээ зургаар болж байгаа. Ер нь бол зөвхөн ойлгуулахаар л хийж байгаа л таа. Би бол харахгүй жоод ер нь утгуунаар нь ойлгож байна. Ингэчээд энэ асхуу зүр нийлдэлтэй харагдаж байна. Тэрнээс шууд асаач нэгсэн. За хамгийн ихний бол энэ ижих үү. За тэгээ энэ юу шүү. Манайд л ингээд 1-2 дугаар хоол мол гэж ярьдаг шүү дээ. Энэ Оросоос үүдэлт байхгүй. Нэг дээр бол нь юу гэдэг юм. Шүлтэй болоод байгаа шүү. 2 дугаар бол хор болгоод байна шүү. За энэ дээр бол бас тийм 2 дугаар хоол гэж өвчтсөн байна. Энэ дээр бас 2 дугаар бол энэ дээр бол 1-2 дугаар хоол гэж өвчээг байна. За тэгээ хоёул энэс хамсаж үзье. За одоо шууд ингэ асаач тий. Тэг. За ойрхон чи гараа төлч. Энэ зөвхөн яг уул нь чинь асах ёстой зүйл дээ. Хадгалтын хугацаанд дууссан. Гэхдээ энэ спиртийн шараар л хийж байгаа шүү дээ. Жохон өвгөнгүүтээ тэгээ сатгинд дунтарчаад байгаа. За энэтэй бол хооллолоо жид гэж бодохгүй байна. Өө зөвхөн газын билетэхээр явчих. Тэг. Жохон зайлуулж. Энэ юм заа бий. Эдгээр юм. Окей. За манайхаас ямар ч монголчууд эдгээр ус байдаг шүү дээ. Тий. Тэрнээс ямар хамт чинь. Яг илгэн нийлүүх юм. Ямар нэг маасны тийм амтлагчтай байдаг шүү дээ. Энэ бол зүгээр яг нэг мадын илгийг жоох нэг давсцсан. Энэ жоо аргуу. Тий. Юуг вэ? Яг нэг илгээр амтлагч. Яг нэг л би л идмээр юм байна. Чүүний мах гэсэн байгууллага. Бүхрийн махны юм байна л да. Гуляш шиг юм байна шүү дээ. Одоо яг ямар зорилттой вэ? Гахамах. Би гахамах, уцан гахамах. За тэр цадаад үзье. Тэрийг бас хадаж идэх юм байна. Гэхдээ яг л юу уцан гахамах хичээж юм бодлогосон. Энэ ихтэй юу юм бэ? Энэ дангаараа явахгүй нь энэ заавалч мичэнтэй байхгүй л энэ тийм агуун тослог гахамахс янз бүр юм. Түс дүнхэр гоё. Зөөлхөн мөөлхөн жаргал мас. За энэ гоё юм байна. Яалт наач үстэй өндөр лаг юм. Тэгээд боцно. амсаад үзэлтэй тийм. Шууд эндээс албачих юу? Юу. Юу байсан юм чинь нөгөө хөөх юм ах гэдэг шүү дээ. Тэр шиг юм байна шүү дээ. Машиндад ядсан тийм ах шүү дээ. Энэ томаттай юу улаандаа амтгцсан. Тийм ээ. Машинцсан багт бүрг юм багт. Авдагч дажгүй юм. Нэг хаахтар юм гаж буруу. Ер нь гэхдээ амт чанар ихээс илүү яг нөгөө цэргийнхаа биеийг бодсон ч юм уу. Тэг одоо нөгөө хадгалж авч явахд энэ тийм баг. Тэрийг ёсны илчлэл тийм бүх юм нөхөстэй байхгүй. Нэг удаагийн хооллоход яаж тэр чинь л юм шиг. За энэ бол юутай 300 бодоод өгөх юм баг. За энд юу? Ногооны араагүй гэсэн. Араагүй ч монголоор юу. Яг наач яг юу вэ шүү дээ нөгөө алаг салаад гэдэг тэр шиг байна. Энэ бол яг л салаад байна. Би бол идэхгүй байна. Тижилдэг тийм юугаар бодож ирсэн. Тэгэхээр яг амтын бол бодож ийгээгүй. Гэтэ өссөн үед л идэж штэ. Энэ бол хөдөөж бууцтай нийцгэргүй салаад. Энэ бичээн болохоор 200 зугаар. Бүгэмтэйгээ нийцхийн тий. Энэ яг талах шиг юм. За энэ юу нөх хаа? Алюминий юу? Яблоко. Пюре гэдэг ч одоо юу штэ. За нөхс. Энэ чинь гэтээ цэрэг гэсэн бас юу гэдэг хэвчээ штэ нөгөө чихэрлэг юм те одоо мөхөөлцөө арайж идэж чадахгүй байх тийм. Зарим үл идэх боломжгүй. Тийм. Заамсаад зөө. Ой. Өндөр ойлооч. Энэ нөгөө хүүхдийн алюминий нохшоо гэдэг штэ. Шилтэй юм.
Яг юу вэ? Яг тэрнтэй адилхан. Албаны хөшөөд ирэл шүү. Сайн халчаар энэ амхан онгоч тийм юм. Тэр бас нэг учир байж та. Тийм байна. Хэрвээ дутуу халсан байх юм бол таг нь та дөрөвний чинь татчихгүй. За амсаа. Тэр 300 болоод доорох гэсэн шүү дээ. Тийм байна. Бас өхрийн махтаа гэсэн. Доороо махна үү тийм лөө. Би л өхрийн мах олж харахгүй шүү. Өхрийн махын шөлтөө болоо. Өөр агшаасан 300 болоо. Махгүй. Устаа аргуу юм байна. Наач өстө бос мосгүй цай майгүй бол явахгүй. Тэгээ ногоотой өхрийн мах гэсэн. Доктор нь юу яг юу гараа. Алюминий цэлцэгнүр. Тийм байна. Чи нэг л эвгүй хараад байдаг. Гоё. Яг нэг юм орс төр мүлгүүд юм алюминий юм үү шүү дээ. Цэлцэгнүр шилтэй. Яг л тийм аа. Тийм ээ. Энэ юу штэ? Марха барен гэж ярьдаг шүү дээ. Тийм. Яг тийм. Чинь тэгээд юу гэдэг чи монголч юусэн. Бас монгол. Ер нь Америк хүнсээс Орос хүнс нь бол надад таа. Яг бид нар нөгөө ойролцоо болохоор нөгөө хоолны идэхлээр юу амтлагаа тэр болсон байх. Тэр юм шиг Америк олч бас нэг энэ Орос цэргийн хүнсний за 3 үндсэн орнууд яг ингэ байна. Дагуур одоо энэ хаамх, сэр, хям юу гэж чи тийм. Энэ хапууд. За бодохгүй. Энд ч бол дуул боддог байгаа шүү. Би зарч. Ой ногооны өгсөж юу штэ. Мандуу юм. Мандуу буурцхны зүйлээ юм. Заамсаа. Яахгүй байгаа. Яг л ерөөсө тушааг байна. Гэтэ яг байлдааны ихчүүд бол ингээл тав төр шиг жаргалтаа суугаал. Энэ тийм байна. Энэ юм байна гэхгүй. Газ сооллол, газ юу гал тэгэл. Шал өөр мэдрэмж, шал өөр нөхцөл байх хэл та. Тийм ба. Тэгээ энэ бол арай тийм. Гэтэ энэ бол надад таалж байна гоё. Ер нь Орос цэргийн хүнсний дагвар жижигхэн савлгаатай нь энэ муухай малга. Том дээр нь ч гэсэн. За дөрөвний нөрөө хуруулжин будаа малж байгаа. Энэ жоохон аргуу юм байна. Энэ нөхрийн махч юм болохоор гайгүй юм байна. Энэ болохоор надад бас нэг яахгүй. Энэ буурцгын төрлийн энэ чинь ургамал нь юу оччихдаг. Догоо тийм нэг энэ бол надад таалагдлаа. Батраад нэг жоохон тийм хүч нэг сонин унтдаг санагдаж байна. За. За Орос хүнс найс болчлоо. Гажгүй гоё. Америкээс илүү. Америкээс илүү. За Монгол хүнс үзье. За тэгээ. За хоёулаа Монголынхаа цэргийн хорийн хүнсийг. Одоо энэ бол орны олоор манай хүнс. Хил хамгаалах ерөнхий хил хамгаалах албаны хилийн цэргийн хээрийн хүнс хоног өгц. Юу танаа? Энэ юм. Ингээд авч шүү. Тэгээ сонин өгч гэж. Ягаад ингэ биш. Зур хоногийн хүнс. Онж хүн ингээд авчвал хөгцгээд уншиж байгаа юм шиг. Эйгүү бол. За, хилийн зэрэг гэхээр юу? Хилийн зэрэг ч одоо хууль зүйн тариалал гэж байна. Гэхдээ зөвшөөрөгч нь ерөнхий хамгаалагчийн удирдлагаар байна. Хүнснүүд нь өөр үү? Мэдгүй одоо хоёул харъя. За энэ жигнэг. За манайх адилхан ялгаагүй жигнэгтэй байна. Ямар амсч үзсэн. Сойны бол Оросын хүчин болохоор чихэртэй биш байлаа шүү дээ. Тэг ер нь талхыг тэг нэг хар талах нөгөөт нь цагаан талахгүй байлаа шүү дээ. Тийм ээ. За энэ бас яг адилхан тулахтай юм. Хээрийн энэ наач асахгүй. Энэ тий түр үзсэн шүү дээ. Энэ бас Оросоос ясан савлганд орсон. За энэ юу вэ? Кофе байна. Хаантан гэж цай байна. Манайх бол яг нэг цэргүүдийн онцлогтой харуулаад сүйтэй цай шүү дээ. Монгол цэрэгт сүйтэй цай хэрэгтэй. Орос цэргүүд хар цай байсан бол манайх сүйтэй цай байна. 5 сүйтэй цай 3 кофе. За. Манайх кофений хэрэгтэй бага хүмүүс шүү дээ. Манай халбар сэрээ нэг юу шиг нөгөө нэг удаагийн хэрэгсэл гэж зардаг тэр л юм байна л та. Тийм байна чи. Энэ Америк шиг халбар мал бол энэ чинь дор хугарч шүү дээ. Байги хугаллаа. Дон хөлж. Тэгээ энэ чинь бол хоол Өчигдөр завцсан хоол моолн дээр ингэ тийм ээ тий. Энд чинь нэр өвлийн нөх. За манай илэгний нөх шин. За манай Монголын илэгний нөхшүүд яагаад ч гоё байж таа. За энд нь хэдэн хоол юм бэ? 4 хоол байна. За өхрийн жигсэн баг. 95 билээ болно. Жигсэн ногоотой хуурга. Өхрийн махта гурвалжин будаа.
За энэ бол яг ялч үхрийн мах тавааг баха. Энэ Орос хоол 3 удаа та үхрийн мах байсан шүү дээ. Гэхдээ тэр үхрийн махгүй зүгээр бодоос. За энэ цагаан будаа тавар. За. Ерөнхийдөө хүнснийх нь 2 удаатай 2 нь шууд махан буюу. Энэ юу нэг шоколад. А юу ахгүй. Бохолго байна, салфет ийм салфетг байна. Нойтон салфетг алга байна. Ус цэвэршүүлдэг юм байхгүй байна. Тийм ээ. Манайх тийм дутуу байна. Тэрийг хийцэн бол шүдэн зүг байна. Чүдэн энэ яг энэ шууд өөр дөр зурсан. Шинийг нэг зураг үзчихв. үзэн шүү дээ. Манай хасчих юм шиг санагдаад байна. Нэ. Яг басахгүй юм. За цагаан будад орох гэх юм уу? Үхрийн 3 будаатай оргоо явсан. Тэгээ түрүүний осод байсан шүү дээ. Орсд байсан ч. А нэгт яг би шууд халааж нэг. арай хурдан гоос. За, илгэний уушаа зааж байлаа шүү дээ. Тэгээ илгэний уушаа. Манайхан бол илгэний уушаа гоё тэгээ ялч. За энэ манайх бол ялч нөө тос нь хөвөөл. Сахтай нөө. сахт энэ бидний хүүхд багт иддэг байсан нь янз бүр чинь тийм. янз бүр чинь шүү дээ. Энэ он санийх шиг талын орс юм шиг талх шиг байсан юм. Зүгээр юм уу? Тийм ээ. Яг нь нүү жигэргүй байх юм бол хүн хоолтойгоо хэлчихсэн. Тэгэхээр энэ чинь жоохон тийм шүү. Чөлтөө байх юм бол энэ хүн хоолтой хэлчихсэн. Яг дангаар нь. За илүү шээд. Энэ гоё. Хараас. Яач вэ манай ийм мөн бай. Монгол хэлний ус үнээр гоё. Тэгээ орс хэлний ус онцгойсэн чинь тийм тослог байгаа шүү. Тослог тэгээд хамтдаа. Өчигдөр болохоор нэг илэг нэгэн удаан ямаар хатуурчихдаг штеп. Хатуурсан багт нэг юм бяцлаад зүгээр ингэ савцсан. Юу нэ ингээд халахаараа амхан гоч тийм ээ. Ой салгай. Тэгээ юу юм бэ хараа. Энэ нэг удаатай орго маань ингээд халуун чигжчихсэн болохоор одоо чинь энэ шар алгаар чи ингээд татгаад хууг шаашуу наа чинь. Тэр ёо би нэг хүчтэй хуухлог хүчтэй дарчлаа. Тэр энийг бас бод манайхаар бас гоё юм хийж ин гэтээ бас юу ачмаар юм аа нэг ийм модоо албах. Ийм хожаагийн юм уу заавал ийм чанартай юм зузуу үнд. Эсвэл ийм жоо энэ хоёрын үнэ өөр л байгаа л да. Заавал ийм л өөр. Арай наач юм жоо тийм. Хадаг бол арай л байна. Энийг орс холтойгоо харьцуулна шүү дээ. Орсч яг одоо юм удаатай урах хийж байгаа шүү дээ. Би жам яг мэдэх юм. За. Түрүүний орс хоол баг худалч үндэ үхрийн мах хамтагдаагүй шүү. Энд чинь үхрийн махтай. За би ямсах. За тийм. Гоё. Тэмүүлээ. Махтай. Яг л махны хон нэг юм жижигхэн буусны мах шиг татсан юм байна. Энэ юу санагдаж байна нэг тийм ээ. бид нар нөгөө лаацтай нөгөө лаац үхрийн махыг чинь нэг будаах шагаа дээр нь хийж яг тэр шиг амталтай шүү. Гоё. Энэ хамаагүй гоё. Орсынх ч юм бол яг үнэ л орсынх тийм. Орсынх зүгээр агшаасан. Дан будаа махгүй шахгүй. Будаа нэг тийм 3-4 жил бодвол. Цагаан будаатайгаас өмнө ногоо яг чиглээ. Түрүүний орс хоолн дээр чинь бол хоёлоо хоолоо халааж явахдаа өөр зөндөө олон зүйл өстэй. Дагвар нөгөө бүтээгдэхүүн. Задлаа идээд юу болсон. Одоо бол ингээ хоолоо үдээ. Алюминий нухш бясалгах байсан, сэр байсан, хям байсан. За манайх энэ юу дутмаг юм байна. Одоо орчин цаг болцсон маань хүмүүсийн хэрэгцээ чинь мэдээж алим жимсийн амттай мэд хэрэгтэй. Дээр нөгөө хамгийн гол нь тэр илчлэг, эрдэслэг, баялаг юм чинь тэр цэргийн албаагч авах хэрэгтэй шүү дээ. Заавал цэргийн албаагч бид нар бас ийм зүйлийг хөдөө аялал авсан аваа явж үйл тээ. Мэдээж хүн чихэрлэг идэх юм идэх тийм аппетит төрж шүү дээ. Тэгэхээр тэр жоохон дутуу байна да гэж бодлоо. Тийм байна. За нэг үзлээ. Би ч одоо хүмүүцсэн. Түр Америк хүнсэн дэр бол бүр нөө юм капсултай битмин байсан чаа. Тий. Тэр бол шууд хүн нэг шиг ингээд ичээр мультивитамин баг юм байлаа шүү дээ. Өдрийнхөө витамины хэрэгцээг авчихсан. Хоолноос ч бол ер нь бид нар бол уураг, нүүрс ус, тиймэрхүү махс яг витамин бол нэг. Тэгээ эрдэслэг энэ юмуд авчихсан шүү дээ. Энэ юу вэ? Ногоотой урах гэсэн шүү дээ. Махан доороо. Төмс луу юм уу? Тийм шүү тий. Махан доороо юм лөө. Энэ махны харагдчихсан л та. За. Амсаа. Оо махан доороо. За. Сайн халаагүй юм уу? Таалах уу? Халахыг бол халцсан. Тийм үү. За амсаа.
За ямар амттай. Амтны хувьд бол жоохон суулгах юм. Дахиад өхрийн жигсэн махлаа шүү дээ. Тийм, өхрийн жигсэн мах тэгээд зүгээр төмслөө унтаал юм байна. Гэтэ зүгээр санагдаж байна. Хит их давс мавстайснаас. Тийм. Энд ч бас зүгээр шүү дээ. Мах байна уу? Ялч. Манайх нэг махаар баян гэдэг. Оросуудаас бол махаар илүү л юм байна. Оросч өөрхөн махгүй учраас 9 юм давуулаад тийм шүү. Мах байлгүй л яг. Гэтэ зүгээр бас нэг хэмэл гаргаж л баг. Мах нь үнэтэй байж болох юм. Тийм тий. За хойд энийг явах. За. Хойд нэг сүйтгэж явах уу? За тэгээ. Тэгээ тий. Бас Монгол цэргийн хүнсэн ч бас сүлдө цай байж шүү. Тэр сүйтгэж цай бол ер нь сайн цай бол муу хоолоос илүү шүү дээ. Тэгтээ ингэж чи дээр үед юу хуурай сүү монголчууд өөрсдөө хийдэг гэсэн гэж байна шүү дээ. Хэд он дээр үү гэдэг. Хуурай сүү хийдэг технологи байдаг гинэ. За. Одоогоор бид нэг хийж байгаа юм мэдгүй. Энэ сүүгээ тийм хатаад тийм нутаг болгоод усан дайруулаад шууд сүү болдог тийм технологи байдаг юм. Ер нь бол нэг одоо энэ халбаг жишээлбэл одоо энэ хонцор халбаг шүү дээ. За. Тэгээ хүний бие яг одоо эко юу нь бол хараад мэдгүй шүү дээ. Тэр чинь юу гэдэг лээ. Тэгэхээр энэ нь бол жишээлбэл тийм хотоос руу шилтгаан болоод байгаа юм. Тэгэхээр мэдээж энийг халуун юм мэдэн шүү. Ганц сая халуун сайхан цай ууж гэдэг болох ч юм уу тийм. Хоолоо сайхан халгаа гэдэг энэс нөлөө осоо учраас ер нь бол аль одоо хүний бие үнэхээр гаж нөлөө үүсэхгүй мод гоох гэж боддог байхгүй. Одоо чинь ийм халбаг хийчих юм бол бас л илүү болоод өгнө шүү дээ. За миний чансан цай. За дүүгийн гараас сайхан сүлэлсэн сүдэ цай авах юм даа. Сүүг юм аа. Хөө. Сайхан. Гой цай. Тай халуун дээр бэрж байгаа юм шүү. Таны гурав халуун зүтгэв. Чисто чик. Модгийн бодот орох хийх. Модгийн бодот орох шиг л шүү. Заамсэ. За дүү. За таа. За яг энэ бас нөгөө чигжсэн ч юм тэр шиг нөгөө хонцор халбаар явсан бол шууд тух. За байна. Энэ юу вэ? Нэг холоомхон амталсан юм байна. Тийм байна. Тэгээд будаа тийм холоов шүү биш нэг юм юу юм бол будаага ашаад мах юуг нэг нийтэд нэг юм цогцмонхон маягийн болгож жоод тэгээд дээрээс нь түгээж юм. надад бол холоовч санагдлаа. Яг юуны одоо нэг луун гэдэг ч юм уу. Тэгээд юус 3 будаа тооргош гэдэг. Тэр нь луун багтаа болохоор энэ луун толгой юм. Тэгээд гэтээ хүнсэн мах нь адилхан юм шүү. Юу л Махны хувьд бол адилхан байна. Угаасаа жинсэн махаа ингээд холио холиод хийчих юм шүү. Тэгээ угаасаа л яг ингээд маха нарийн татал Тий. ийм цуцман хуу болгож жоод тэгэл холиолол. Зорны автай. Амтны хувьд бол нэг тийм муухай биш, нэг бас гоё биш. Шууд эдэн гэдэг шиг. Энийг шууд идэх болохоор л Одоо өхрийн жигсэн. Энэ бол мэдээж энэ бол цул мах байгаа шүү дээ. Дандаа жигсэн. Өнөөдрийн идсэн хоолнуудаас хамгийн гоё нь надаа гоё амттай зүйл нь яг юу байсан бэ гэдэг юм бол хамгийн ихэнд ирдэг тэр боцтой шил. хамгийн гоё ч нөө. Хамгийн гоё тэр үнэхээр гоё байсан. Эсвэл би ойр ер нь боц идэг болно ш тэр юм уу. Боц бол үнэхээр гоё байсан. Тэгэхээр тэр боцтой шиг юм хоол энэ төр уулын технологийн боцтой юм тийм босгох гэж байна. Магадгүй тий. Боцны шүлэл байхад яа тийм ш тий. Тэр боцсон юм боцвол одоо үнэхээр гоё байсан. Энэ манай нүүлгчний цааш данхаар нь тий. Гэтэ би зүгээр бодож бас Америк хоолоо, Орос хоолоо, Монгол хоол ер нь аль нэг нэг. За яг энэ савлаатай 3 хоолноос. Би бол зүгээр шууд ингээд за энэ 3 хоолноос чинь нэгийг сонгож аваад ингээд ийшээ юм дий өгөх юм бол би Орос хоолны шууд аваад. Тэнд ч аваад гэж усгүй газар байл их гар алтаа зүгээр гараа юм чинь хэлбэтэй харчаад. Яг тийм. Ам хоол ичээд за оосоо зүйл юм богж штэ тий. Ам чанарын хувьд. Оросуудынх нь нэг амтлагийнууд нэг хийсэн бол яг хоолны чанарын хувьд бол Монгол бол. Яг нүн надтай хоёр байгаа шүү дээ. Гур бол яг үнэ хэлбэл нөх заам биш Оросынх нь. Оросынх нь заам биш. Ямар ч тийм тосгүй дээрс нь махгүй. Дөрвөн 10 юм. Ажууд нь бол шууд хоёр хоол хажууд болж байгаа байхгүй тий. Тийм байна. За ингээд савар наваад явах юм бол тий. Дээрс нь бас энэ манад нэг энгийн орн баг хатаас талах хийчвэл тий. Илүү гоё болох юм.
Хийж бодлоо. Чихэрлэг мэдгээр бол жигнэн биш дүүний чихэр гэж бодсон шүү дээ. Тэг яг та энийгээ бас хийж болно л та. Энэ нэг байлаа гэж бодоод хажууд дахиад хоёр уулзвал тийм талах юм уу эсвэл энэ давстай бичиж гэдэг юм. Тийм байлаа ойлгох санагдлаа. Ер нь бол Орос хоолны ингээд юу шүү дээ. Юус шүү дээ. Хоолнуудыг гаргаж тавиад яг тэрэн дээр зүгээр Монгол хоолнуудаа ингээд хийгээд тэгвэл аваа хэлээд байсан. Тэгээ Оросын энэ хоолны юу гэдэг чинь энэ чинь Сэргийн хоолныхын бүхэл бүтэн институт ажиллаж байгаа байхгүй. Одоо бид нар зүгээр саяны ногоон чинь зүгээр цэргийн одоо хуурай замын цэргийн хүчнийхний зүгээр нэг хоолохгүй. Энэ дээр чинь бүр сансрын нисгчийн хоол гэж байгаа, нисгчийн хоол гэж байгаа. Усан цэргийнхний ч гэдэг юм уу төрөг мэрэгчлэр ялгцсан байж байгаа байхгүй. Тийм хоол. Манайх ч гэсэн бас тустай юм шүү дээ. Одоо энэ бол хэлийн цэргийн хэдэлс үү? Зэвсэгчний хоол ямар өөр байна. За одоо энэ хараад ийм том ах байна шүү дээ. За энэ бол үнэхээр тасрах. Харваа санаж. За бас. Энд дээр ч баг нэг хутга хэрэг хэлэх юм шиг. Маш зөвлөм бол гэсэн байна. Амтны хувьд гоё байна. Тушаан хүрхэн амттай. Тэгээд тушаан гэдэгс өхрийн жигсэн багталж байна. Ахтаа Орос бидний нэг иж мэддэг тушаан байдаг шүү дээ. Оросоос орж ирдэг. За. Тэр тушаан хүрхэн амттай. Тийм үү. Тэгэхээр тэрний чинь чи зарим нь хараад тэр чинь юу гэдгийг шүү. Зарим нэг мах орлуулагчтай махаар биш. Амтны төстэй тэгтээ амцхаар мохоо заав мэд. Ань чинь бол Монгол яалчих нөгөө махаараа хийж байгаа болохоор. Наач бол гоё. Энэ хоол. Энд дээр чи юу ч хийж болж байгаа. Шүлэн хүртэл. Махаа хэлээ тий. Шүлэн хүртлээ будаага хэлээ. Будаатай шүлэн. Тийм. За ямар ч байсан Монгол бол гоё. Чамд аль хоолнд даалгацсан гинэ. Борцтой шүл даалгацсан гинэ. За хамгийн лаг нь бол бостой шүлсэн. За бос үлдсэн. Борцоо дахиад илүү цай бас. За уганда одоо энэ сайн хоолнуудын дүгнэлт хэлчихлээ цай тийм. Үзэгчтэй хандаж сэтгэл юм. Би ч өөрөө цэрэгт яваг нөө дүүцүүлэх хаалга дээр хаасан байна. Яг цэргийн хоол юм ямар юм гэдэггүй тийм. Тэгээ ингээд яг энэ хоол юмсыг та нар зүгээр энэ чинь гадуур худалдаг үг нь би мэдэхгүй байна. Ер нь авч идээ те. Өдөө аяллаар явахаар заавал бид нар нэг биелийн юм ингээд нойтмох гэдэг ингээд машиндаа хөрөх залах яах вэ гэдэг. Энэс юмыг ялгах замд юу ч тохиолж байна шүү дээ. Ганц хоёр хүний машины арталт явж байгаа. Монголч бай, Оросч бай, Америкч бай те. Явж байхдаа түүний амь хэцүү үед бол үнэхээр яг хэрэг болохоор л байна. Угаасаа зориултын цаанаасаа те ямар ч нөхцөл хэрэгжилж болохоор ингээд бүтээцгээд байна. Үнэхээр гоё санаа. Манай Монголын армийг жоохон тэгээ дэлхийд төлөвний хэлэхгүй хацрагцсан арми гэж жишээ хэсгээрээ ч яж нэг байж болох юм. Гэхдээ зүгээр дэлхийд хөл нийлэх гэж үзэж байна. Бид нар бас адилхан юм хуурай хөнстэй савлцсан бэлэн бүтээгдэхүүнтэй байдаг болцсон байна. Тэр нэг чухал. Зүгээр дээр нь жоохон ганц хоёр анхаарах юм байна. Тэгэхээр одоо энэ байлаар чихтэй бичвэнэ бити хийгээрээ өөр одоо даавс гэж гэх юм те. Тэр үйлдвэрлэгчнэр бас нэг анхаарад байгаасаа магадгүй энэ хунцар халбаны оронд би нэг юм халбаг хийж чигээд нэг үйлдвэрлэгч бас бодож байна шүү дээ. Тэгэх юм бол тэднэр нь модалбаа хийгээд тэгэх юм бол энэ манайх бөхшөө илүү гоё болох юм байна. Тэгж бодож байна. Манайх яг тэгж тээ. Монголчуудаа айгүй модалтай. Манайх юм хийж чадахгүй шүү дээ. Хуучин бол хийдэг юусэн гэдэг. Яг хуучин тэр өмнөх тий эсвэл хийдгэлээс юм байна. Одоо энэ чинь ингээд сураад ялгаагүй гоё болох гол ингээд яж байхгүй. Манайхан чадахгүй. Манайхан бараг л зарим хүмүүс ирэх чинь одоо нэг 13 дугаар зууны бостой шүлээ хийж идэх ухааны юм яриад шүү дээ. Тэр чинь гоё л шүү дээ. Адилхан савлаа та бодлоо аваад явах хэлбэрхэн дотор нь бас Монгол хүний орчлон зориулсан цайн байна. Хоол унд нь шал өөр амттай. Одоо саний чиний хэлэх чинь тэр борцтой шүл одоо магадгүй ингэ байж юм. Шууд халаагаад идчихдэг тийм өсөлөх юм бол илүү л дуртай байна шүү дээ. За ингээд гоё л. Та нарт маань энэ бас дугаар таалагдсан байх гэж бодож байна. Тэгээд санаа оноо бол бидний хаяг руу хандаарай. Лайк, share, subscribe дараарай. Монгол улсыг зэвсэгтэй монголчууд хамгаалсаар ирсэн. Хамгаалж байгаа. Ирээдүйд хамгаалсаар байх болно. Хэн бод. Чиний сурч хийх. За дээрээ. Хоёр биш үү? За та одоо үтдээ. Тэгэхээр энэ Монгол нь хамаагүй гоё юм байна. Одоо ажиллая гэж. Одоо ажиллая гэж. Одоо бичээ бол үнэхээр заав байдаг. Түрүүний бостой шүү дээ.